ертөнцөөр минь хоёулаа зугаалan. Золон шигрэх бараа бидний нарган. Юу яцгаана? Энэ өдрийн влогдоо тавтай морил. Энэ юу? Тэгэхээр бид хоёр өнөөдөр хаашаа явах вэ арай? Providence, Rhode Island. Манай эгчийг очиж авна. Yeah, бид хоёр Нью-Йоркоос гараад явна. Тэгээ бид хоёр анх удаага Америкт хамтдаа машин түрээсэлж үзэж гэж байна. Тэгээ хамтдаа түрээслээд машин аваад бид хоёр эгчийг нь аваад эгч нь нүүж ирж байгаа. Тэгээд баахан юмнуудыг нь чихээд машиндаа чихээд буцаж ирнэ. Тэгээд замдаа бид хоёр гоё камер мамер тавиад дуу дуулаад айгуу гоё өнгөрөх байх. Хамтдаа байгаарай. Бид хоёр влог хийж байгаа шүү заяа. Яг тэгэхээр заяа тэр яг одоо энд юу хийж байна? Live хийж байна. Тэгээ бас яриад. Та хэд маань бид хоёрыг Instagram дээр follow хийгээд тэгээ бид хоёрын live-ыг бас тогтмол үзэж байгаарай. Энэ тэнд юу болж байгаагаа дандаа хуваалцдаг шүү. Шинэ влог хэзээ орох вэ гэж байгаа. Шинэ влог маргааш өглөө орно. Таксинд явж байгаа юм гинэ. Америкт бараг такси байхгүй дээ. Тэгээ Uber нь юу вэ гэхээр ингээ гар утасны application. Тэр чинь хаанаас хаа очих байгаагаа шууд оруулаад тэгээд тэр машин чинь ирж аваад чи буугаад тэгээд ерөөс мөнгө төлөхгүй картнаас ч хасагдчихдаг. Тэгээд айгүй амар. Тэгээд сая ингээд энд хүн буусан шүү дээ, тийм. Тэр хүнтэй ингээ хуваагаад төлчихдөг гэсэн. Тэгэхээр аймар ашигтай. Аймар амар байдаг. Yeah. Та хэзээ Монголд ирэх вэ? Заяа эгч Монголд явах дургүй мүү гэнэ. Үгүй шүү дээ. Заяа энд сурж байгаа болохоор очих байгаа. Тэгээд бид хоёр Монголд авах бол аймар дуртай тий. Дуртай. Гоё. Монголд гоё амраад гоё. Би 100 очсон шүү дээ. 103 сар байсан. Тэгээд 8 сар буцаа өрөөд ирсэн. Хоёрыг хамт байгааг харах айгүй гоё юм нэ. Заяад мэнд хүргээрэй гэж байна. Instagram хөгжүүлэх талаар live гарах уу? Oh yeah, яг зөв. Би дараа 7 хоногт хий гэж бодож ирсэн. Тэгээд би маргааш өглөө хэд story оруулсан байх байхаа. Ер нь яг хэзээ хийх, яаж бүртгүүлэх талаар. Тэгэхээр та хэд маань бүртгүүлээд ороод Instagram хөгжүүлээд яаж инфлюенсер болоод бараа бүтээгдэхүүнүүд аваад те яаж Орох сонирхолтой хүмүүс нь Talk with Togo руу бичээрэй DM. Тийм, Talk with Togo гэдэг аккаунт байгаа. Oh yeah, бид хоёр ирчлээ. За бид хоёр машин. Thank you so much. А бид хоёр одоо машин авах гэж Hi guys. Yeah, we made a reservation in the morning. Oh, it's Tuvshinjargal. TUV. Oh wow, yeah, I see it right here. That's a long name. I know. Yeah. Hi guys. Say hi. What's up, what's up, what's up? Welcome to Enterprise, New York City. Hey. Alright. Сайн уу? Are y'all YouTubers? Oh yeah. Really? Say hi to Follow me on YouTube. Instagram too. Yeah. Wait, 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 get me, I'm in the back. Yeah, you got a passport. Oh. Бид хоёр сая аймар харамсалтай live хийж байгаад <clears throat> аймар их юм болоод тэгээд live зогсоочлоо. <laughs> Аа бид хоёр тэгэхээр одоо Enterprise гэдэг нэг газар ирсэн байна. Тэгээд эдний болохоор машин түрээсэлдэг. Тэгээд мөнгө өгөөл жолооны өмнөлхөө харуулаад тэгэл машин аваад болоо. Тэгээ маргааш авчраад өгчдөг. Тэгээ гол нь юутай даатгалтай бас. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн осол аваар болох юм бол 40 мянган доллар хүртэл ингээд хамгаалцдаг. Тэгэхээр ямар ч айх юм байхгүй. Тэ? Тэгээ машин айгүй хямдхан тэ. Are you guys dropping off tomorrow? Yep. So how much is it in total? In total, 144.42. 144, 42. Exactly. All right, listen, y'all. I'm the new YouTuber. Right? TUGO 116. We take a two Live. deposit. We'll receive that back when you're Coming at you from New York. Yeah. This is my boy right here, the hometown of Biggie. Biggie Smalls. Credit card. What you'll see on hold is a 394. I don't know this lady. She's new. Yo, this is Enterprise, and we say Happy New Year to the Tugo family. Yeah. Featuring the Grinch. Featuring the Grinch. These guys suck back there. They don't know how to say Happy New Year. So, hey, hey. Аа бид хоёр өнөөдөр уул нь RAV4 авъя гэсэн чинь бид хоёрт RAV4 байхгүй байсан гээд Jeep өгч байна. Okay. Okay. I see you. Alrighty. So, you guys are all set. If you want to set your belongings down, I can just have you sign away and be on your way. Okay. Ooh. Бид хоёр шинэ машинтай боллоо. Leather seats дээр. Хойноо юм том. Гадаа бороо орж байна. Set. Thank you so much. See you tomorrow. Bye guys. Bye. Ooh, baby. Hey, baby. Hey, we got a new car, babe. Oh, baby, дээш хар даа. Дээш хар даа харин аймар том. Вау. Энэ сандал аймар доор нь харин дээшлүүлээд. За, бид хоёр анхны удаа Йоо, baby, хоёулаа бүр аялах уу хараа? Харь чад Америкийг үзүүлэх үү? Зүгээр үүр хүртэл явах уу харин. Харин тэхүү арай. Parking олдохгүй ч. Parking угаасаа олдохгүй шүү дээ. Нью-Йоркт бол зөвхөн паркаснаас парклаагүй энэ дээр. Бараг энэ хавьд ирээд үнэгүй parking хийчихэд эндээ буцаж ирсэн авчраад тавьчих болох юм шиг. Okay, bye, man. See you tomorrow. Bye. Яар машина барьж ийн. Бид хоёр явж илээ. Гоё. Нью-Йоркт ирээд анх удаа би яг ингээд хүнийг машин бариад би хажууд нь сууж үзэж байна. Яг тэгвэл Нью-Йоркт ерөөсөө машин барьдаггүй хүмүүс зөвхөн Uber-ээр явах юм бол хойно суугаад зүгээр яг өөрчлөл явдаг. Hold on, we're coming. Гэтэ бид хоёр одоо очих гэж 3 цаг машин барих юм байна. Тэгэхээр нэлээ уйдах шинжтэй. Гэтэ ер нь бид хоёр хамт байхдаа уйдахгүй хөө. Өнөөдөр эзний өдөр. Бид хоёр worship сонсоод аймар гоё. Ёстой гоё. Энэ ямар гоё гүүр вэ? Вау, кино эра. Oh my God, baby, New York City хараа ийшээ зүүн талаар хар даа. It's New York. Oh. Хөөх энэ ийм нэг resort шиг юм биш үү? Trump Links гэнэ. Trump owns this. Trump эзэмшдэг юм шиг байна. Trump-ийн найзууд ирж хоол иддэг. No, миний хайр. Хайртай шүү. I love you too. Yeah. Тэр явсаар л Жоохон цуцч чинь. Гэтэ одоо нэг явж юм иднэ. Одоо нэг цаг гарan л явна л даа. Гэтэ гайгүй. Бид хоёр өөр нь ингээ хамт явахдаа аймар их юм яриа явчихдаг болохоор уйддаггүй. Амьдрал яриа. Бараг ярьж идэл очичдаг тий бүр хэдэн 100 км байсан ч гэсэн. Тэр нэг удаа Тэрэлжээс наашаа түгжирч ирээд тэр 3 4 цаг явсны арай. Ярьсаар байгаад бүр яг гэрийнхэн гадаа ирсэн чинь аймар. Тийм аймар ярьдаг тий. Гой гой. Гол нь эхнэр нөхөр болсон чинь бодлоо цэгцлэхгүй болох шүү дээ. Адилхан байх хэрэгтэй шүү дээ. One page. Yeah, we have to be on one page. Энэ хавьд ингээл нүүл юм ямар ч навчгүй моднууд л юм уу. Ийм л газар юм чинь. Бид хоёр ийм газ авдаг тэг хоолтой газар ирээд тэр замдаа идэхээр McDonald's burger авсан байна. Ундаанаар авсан. Chicken nuggets авсан. Хааны жон бүүм мэт модон дунд л яваад. За бид хоёр хоолоо идэж жоохон энерги оруулах юм. Тэгээд цаг гарan яваад л очиж надаа. Ядах юм байхгүй те арай. Yep. Let's go. Сайн хоолоорой. Би ийм crispy butter chicken авсан. Сэндвич авсан. Би болохоор шүү дээ. Тэгээд chicken nuggets байна энд. Дараа. Минийх дотор дүүрэн мөөхтэй бургер. Мөөхтэй хоёр давхар махтай. Гэтэ харин аймар сонь сонь юм дуртай. Би мөөдөнд аймар дуртай за юу. Харин corn айгуу дуртай. Дээрээс нь харин shrimp аймар дуртай. Crab. Өөр юу вэ? Тийм жижиг мижиг юм гой гой амттай юм айгуу. Сушинд дуртай. Аа. Sprite. Энэ бараг мукбанг юм шүү. Мм. Аа, аймар гоё. Аймар гоё. Oh. Харин миний орой ингэ явж болохгүй байхгүй. Хурдтай явж байхад юм шүү дээ. Оо, харин энийг хаачих юм гээд. Бид хоёр утсан дээрээ map хараа яваад байсан чинь манай машин маань GPS-тэй байсан юм байна. Тэгээд Булангийнхаа адресыг хийгээд одоо бид хоёр явж байна. Бид хоёр явсаар гоё юм тий аялаа. Юм идсэн чинь нойр хүрэх юм. Үгүй яраа. Би над руу камераас ингэж цааж байгаа. Ийм аймар том зам дээр явж байж юу яриад байна? Bye bye. Баярлалаа. Йой, baby. Яагаад вэ нөө? За, бид нар нүүж байна. Нүүж ийн юмнуудаа багласаар миний хайр хамаг ажил хийсээр. Баярлалаа. Зүгээр. I love you. I love you too. Миний хайр байхгүй байсан бол бид хоёр яг 800 доллар үрэх гэж байлаа. За, би онголдоо. Унах үед юм уу? Би унах үе. Бүр ингээд яг perfectly бүр үнэн гоё таарсан за юу. Та яг гэр мөрөө нүүлгэхээр бол хэлээрэй те. Үгүй, түүгөө бүр аймар тээвэрлээ шүү дээ. Бүр энд байгаа займыг хүртэл ашиглаад. Хэвээ бүү юм боллоо. Тэгээ энэ бүр яг ингэж ороод Хулангийн Америкт яг ингэж явах нь яг хууль ёсных юм уу, хууль бус юм уу? Хулангийн байр. Энэ бол бүр яг танктай зэрэг шиг би барьжаад хайран орж үзүүлээ. Аймар хөөрхөн. Хулан яг ийшээ ороод яг ингээд тарч. Тэгээ дүн дүн гэж хараа. Тэгээд Миний байр. Би бас доороо юм хийцээ. За, нэг иймэрхүү юм боллоо, guys. Хөгжилтэй л юм те. Гоё л ялла шүү. Бид хоёрт бас нэг юм жоохон юу adventure хэрэгтэй байсан юм аа. Яа, жоохон уйдаад. Уйдаад байсан. Одоо ч буцаагаад хоёлаа 150 миль. Тий. 150 миль чи. 3 цаг явна. Бид нар явж гин. Providence хотдоо баярлаа. Баяртай. Оо, тэр машиныг хараа гяс харуул камерт. Oh my God. Ямар хөөрхөн юм бэ? Хин нэг Ace Family Lambo юм болгоцсон байсан шүү. Yeah. Ваа, эднийг хар даа. Энэ аймар гоё чимэглэлүүд тавьсан биш. Шинэ жил зориулаа Christmas-аар чимэглэсэн бэ. Oh, so cute. Oh, baby, энийг хараа. Энэ гацуурыг ямар. Энэ гацуурыг хар даа. Oh my goodness. So cute. Бид нар энд явсаар л хав харанхуй болсон одоогийн байдлаар. In 700 feet, turn Сая left бензин onto авсан. Rhode Island 1. За, бид нар Koreatown ирсэн байна. Yes, on this side of the street. Тэгээ энд оройн хоол идэх чинь бид нар өдөржингөө юу ч идээгүй, McDonald's-ээс өөр юм идээгүй. Тэгээ яг одоо бид гурав хоол идэх гэж байна. Яг Солонгост ирсэн юм шиг байна царай. Яг Солонгос. Үнэр нь хүртэл Солонгос. Хүмүүс нь охидуудынх нь будалд нь хүртэл Солонгос шүү дээ. Угаасаа Солонгос хүмүүс эндээ хамгийн их ирдэг хөө. Чинээс ингэж юм жижиг юм зурж мурцсан. Аа. Солонгос дуу явж байна. Солонгос Ингэж бүзгэлдэг дуу. She's so funny. Тэгээд энэ тэнд аймар эмо хүмүүс аа. За, сайхан хоол За, баярлалаа. Баярлалаа. Жэюг ирсэн байна. Ямар байна хараа? Бэбэ. Миний амьдралын үзсэн хамгийн гоё жэюг байна. Вау. Нэр үсэн нэг юм бүлэгдсэн юм шиг амттай байгаад юм. Аймар гоё байгаад. Тийм. Яг Монгол мах шиг. Энэ аймар гоё бүлгийн. Аймар гоё амттай. Тэгэхгүй энэний бүр амт нь бүр зүгээр next level. Yeah. Бүр аймар next level бүлгүй. Хараа ингээд Солонгос хоолны level байгаа байхгүй юу? Солонгост хийсэн солонгос хоол энд. Монголд байдаг солонгос хоол нэг энэ. Гэхдээ Америкт байгаа солонгос хоол бол бүр энэ. Аа, харин тийм ээ. Энийг хар даа. За. Йоо, Энэ юу юм хараа? Octopus. What? Энийг хараа. Йоо. Аймар гоё. Тэгээ энэ гоймон нь бүр аймар гоё арай. Хольж идэхээр. Тэгээ дотроо бас pork хэрэгтэй. За бид гурав нэг ийм гурван хоол авч ирлээ. T-Pain аймар алдартай байж. Энэ дуун дээр ингэдэж шүү дээ. T-Pain дээр. Би маргааш хүрт идэхэд хүлээн гэнгүүт надад аймар сайн санагдаад байна. Тийм маргааш авч нэрээ. Маргааш 12 сарын 31-нд шинэ жилийн торт авч Strawberry торт T-Pain авч. Яасан. Яах юм бэ? Бид нар аймар хөөрхөн байх тий. Энэ арай 2 доллар ч гэж. Times Square-ын голоор машинтайгаа анх удаа явж үзлээ. Өмнө нь дандаа алхаал, daarаал усаа хацартай байдаг байсан. Тэнд тайз засаж байна. Маргааш 31 учраас шоу хийнэ.